Би болохоор юу цэгнээс харсанчлан 13 дахь домын өдөр гэдэг бичлэг хийнэ. Өдөрлөг тэгдэхгүй юу ч болоо даа мөн мэд. Би бүр өөрөө ч мэдээгүй. Тэгэхээр хэдүүлээ одоо гарна. Хоолны газар руу. Юу лээ? А цайзын юу лээ? Кореан ресторанд байсан байхаа. Тийм, тэгээд 3 цагт эхэлнэ. Одоо болохоор тэгэхээр хэдүүлээ одоо шүд амаа угаагаад, тэгээд нүр амаа тослоод, тэгээд ер нь тийм л гэж. Тэгээд ингээд шүд амаа угаачлаа. Одоо нүүрээ ингээд угаана. Энэ зүгээр Жинхэнэ түрхэхэд аймар их үсэрдэг за юу. Яа, хавар. Ингэн за юу. 13-ны дом болохоор ингээд одоо би ингээд насанд хүрээд хүрэх, одоо насанд хүрсэн өөрөө бие даах ингээд бараг ингээд нэгдүгээр түвшин за юу. Тэгээ хоёрдугаар түвшин нь болохоор нөгөө 18 нас хүрээд нөгөө хүмүүс чинь насанд хүрсэн ингээд тооцогддог штэ. Тийм байхгүй юу? Ерөнхийдөө бол өөрөө цаашаа зам амаа хөгөөд аав ээжийн туслалцаагүйгээр өөрийнхөө амьдралыг учир мучир болоод хүмүүнтэй маргалдуул ингээд өөрөө ингээ учраа олдог болох цаг нь болсон гэсэн үг. Тэгэхээр ер нь бол 13 гэдэг чинь ингээд бие даах бараг ингээд нэгдүгээр үе шат болохоор ер нь бол хэн хэнд нь бараг аймар хэцүү. 13 настай байхдаа ер нь бол хүмүүс ер нь бол ингээд ер нь хүмүүс ч гэхдээ энэ ер нь хүүхдүүд ер нь аймар тэнэгтдэг байгаа. Тийм, тэгээд одоо энэ тэнэгтдэг үйлдлүүдийг болихын тулд ингээд аяандаа өөрөө ингээд засарна гэж нөгөө нэг тэр домын хүн нь хэлж байсан байхгүй юу? Хүн тэдтэй домынх нь юу нь. Тэгээд за тэгвэл тэгэл тэгдэм байх гэж бодоол яваад байгаа. Тэгээд ер нь бол тийм 13 нас чинь бол ерөөсөө хамгийн бараг дахиж олдошгүй нас. Яа, нүд рүү орлоо ичлээ. Аа. Яа, нүд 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 нүд. Яа. За. Ер нь тэгээд 18 нас хүрсэн ч гэсэн одоо өөрөө бие авч чаддаг болсон байх хэвээр. Тэгэх ёстой. Тэгээд аав ээж сургаал айлдвал ингээд Оо яа, би та төгсөн юу хийж байгаа. Ногоон моргоо идсэн мачаа шиг. Харин. Яа, би гэртээ таг гарах юм аа. Алаа ус. Ер нь та нар мэдэх үү? Ууртай хүний үс ер нь аймар хурдан ширэлддэг шүү дээ. Анх нь гаргалаа. Самаа тавилаа. Буцаад ингэлээ. Тэгээ ширэлдсэн байна. Би тэгэхээр уургүй л гэсэн үг. Ингээд ууртай хүмүүс ингээд хажуу талын хүнийг ерөөсөө ингээ энийгт ингээ цохдоггүй гэж юм. Уургүй хүмүүс аймар ингэдэг гэж аймар хажуу талын хүнийг ерөөсөө ингээ цохиж зодоод тэгдэг гэж инээхтэй. Эндүүд яах вэ? Эндүүд чи дөө. Ийм л эндүү байна. Энээс өөр эндүү алга. Ингээд. Ингээд эндүү. Тэгээ бид нар өглөө сая сэндвич идээд ер нь бол их л юм амжуулсан. Тэгээ өглөө бүр босмооргүй санагдсан. За яаж юм? Болж байна. Би одоо зүгээр ингээд гараад үсэн дээрээ зүг ингээд пандыг авах гэдэг байхгүй юу? Тэгээд тэгж л гарсан. Яа, энэ ус аймар гоё байгаа сте. Мэдээл намын чүш хүр ман газар очиж мэдээлэл чимэглэж ямар ч ирэх газар ол ирчихсэн юм шиг үү байна. Буцлаа. Аа, энэ эс юм бэ. Тэр Корея, Австрали энэ холбоотой энэ юм шиг байна. Ирчлээ. Юу гэнэ? Юу гэнэ? Хоёлаа. За 다시 하라 тэнгэрээ инээгээрэй. За. А ингээ биш ээ. Энийгээ тэрвэрээд ич. Аа. За нааш хараач. За. Аа за. Онцоор орж ирсэн. Одоо л ганж байгаа шүү дээ. Инээ мэмээгээ. Өөрийгөө авч байлаа хоёр охиноо харав. Аа ийм хоёр. Даваа авсан юм. Улам улам. Арай хог мог шүүрчсэн маа ард мараа хоолойсон юм аа. Колони насан дээр ирсэн яг шиг. 11 12 сая юу вэ? 11 12 маань юу вэ? 7 хоног өмнө баг 14 оны 14 оны өмнө юм байдаг шүү дээ. 14 он 16 он. Тийм 14 онд юм. Хол ангиуд нь 14 оны 8-аас 7 хоногийн өмнө. Бага ангийн 28. Тийм биш таных. Чи миний янз бүр Тэгээд дунд анги 22. биш үү? Тэгээ нөгөө хэд нь 16. Тийм үү? А та үгүй энэ миний. Энэ надад наа чи таных. Би баг нэг наа чи Аа, Хоолны ирүүлээ. Мартаа хон тарихгүй шүү дээ. Баг нэг. Халуун шүү дээ. Халуун шүү дээ. Халуун шүү дээ. Аймар халуун шүү. Энэ гай мөн. Үнэхээр ба. Энэ айгүй халуун юм байна. Энэ үү? Өөр бодохгүй. Бас сайн сэрээж болохгүй биш үү? Би болгоно. Энэ чи таных. Аа, болсон юм аа. Та нар бүр амрахгүй ажиллаа юм. Ажиллаа. Одоо наа 60 жил юм байна. Оо, за за. Аймар. Доо доо. За. Ажил ихтэй. Ажил ихтэй 60 жил. Оворлоо дүрсэн одоо тэгээд Аа, за за. Зарим юм оюун зарим тавбаа янз нь одоо юу юм Тийм шүү дээ. Зарим жачин хүлээж авах ч гэсэн. Оо, за за. Хэзээ хийгээд яаж байгаа юм бэ? 4 сарын 17 Оо, бас хичээл бас. 4 сарын амралтын тэгэхэд хийх юм уу? Хэзээ амралт дараагийн амралт нь. Тэр хавьд Яг Чи болцсон 4 сар амралт. 4 сарын Тэгэхээр Хатж байгаа тэр өмнөх. хакалаа. Юу амралт? Асуугаад явцаа. Тэгэхээр би бараг татчих. Манай нүрсэн сайн. Хогоод хоёулаа хогоод шүү. Манай тэр үгүй наснаас. За одоо л хадан болж эхэлж байна. Одоо байхгүй. Хүн бодлоо яаж юм. За тэгээд. Байж би юм уу? Өө бариад юм уу? Наач юм өстө. Тэр бариад юм уу? Чи чи ингэ барьчаад чи. Тэгсээ юу болсон? Болсон юм нөхөө. Нэг тийм цадахгүй байгаа харцаа Наа чи манай тэр торт идье гэж харцаа байна. Торт идэх Тэр амир авах гэсэн зүссэн байгаа тэрийг идэх. Эд бүгд аваад идэр. Тэр авах тэр торт сайхан зүссэн байгаа чи. Цэндээ ямар дарга болчихсон юм. Нойр мөнгө байгаа юм шиг. Нойр мөнгө байгаа. Чингээ бужигнаад нэслээ. Аймар чагд болж шин. Тий. Ууж муудаг. Үгүй юм Яг халуун тавьцаа. Болцсон л. Шар дээр харахгүй тоглоод. Хол болоос ингэ сараас гэсэн. Тэгсийг хараад үг хараад. Яг хол тавьчих. Ингээ сараа. Тэр амар болцсон. Тэмүүгээ. Яа одоо сэрж байгаа юм. Тэмүүгээ сэрлээ гэж ба. Чингис сэрлээ гэж. Ямар муухай зурагтай юм бэ? Цэцэн шал хэдэн. Цэц. Тав хүүхэдтэй. Аа, чимчээчлээ болоо сэрчил. Ой. Доор нэг юм унчлаа. Юу вэ? Ямар одоо юм уу? Сэргэж сууд оддог гэж та. Яа нэшээ авахар сураа. За одоо домын үйл ажиллагаа явж байна гэх. Оо тэнгэрээ уц уц зундаагаа тавьчихсан. Тэгэхээр ороод ирэх баг. Ээж. Ээж ээж. За. За урд тал маань Унагдаа гişгийг. Хойд тал маань хонь ураг гişгийг. Эзэн эврэг эзэн мөн туслаарай. За тэгээ аавтай аашилтай ээжтэй эврэгтэй. Сайн болоорой. Сайн. Тэгээ уу боч. Сайн болоорой. Байна зүгээр. За. Эрдэм мэдлэг энэрэнгүй сайхан сэтгэл гүн хүний сайдаас бурхны сайдаас энэ бодлоо удам үсээр нэрийг зураас олондоо тусдаа буян шиг нарийн гээд сайн сайхан юм өгсөн юм. Аа тэр Тэгэхээр өөрөө хайраач. Зүүж Зүүж өгнө. Тийм зүүж өгнө шүү дээ. Аа. За ингээд охиндоо аав гэж хөрнө зүүж ингээд алтан сурцтай. Энэ манай охин хийж гарахаар ингэж. Бодоод байгаа шиг. Ойлгоод байгаа юм биш үү? За аавтай аашилтай ээжтэй нэлтэй орондоо баяртай. Өвөө аашилтай ах дүү нартай аашилтай сайн болоорой. Түүхгүй шүү дээ. Үгүй юу. Үгүй ууштай та эхлээд өөрөө авцаа. Би гэж явах. Тэгэхээр та. А дахиад амсна хүн болгон дээр амсна. За аав ээжтэй аашилтай. Ээж ээжтэй аашилтай. Нэмээ Энэ бас зүүчих үү? Үгүй шүү дээ. Үгүй үгүй. Одоо хаанц. За энэ нь ерөөлөө. Аа. Аа. За оо. Эндээс 내가 그때 뉴스 환영도. За Энэ бас халуун гардаг юм уу? Үгүй. Энэ бол хоолны юм. Энэ Яг толгойн дээр суурь. За сайн болоорой. Одоо ээж дүүс ажилтай сайн болоорой. За гоо бид тэр тийшээ За. За. Гараад тэхэн түр аав. Хийж эхлэв. За багш нь ч одоо гоё хүн. Бидний одоо арай нөө яриа мэрэ хагалцсан байлгүй дээ. За Эрдэм номтой сайн хүн болоорой. Дэмжтэй. Тэгээ ээжтэй мундаг хүн болоорой. За тэгээд бэлэг ингээд бэлэн мөнгө тавиад одоо. Шууд яваа. За. Ямар нэг Тэр хүний орсон. А өмнө өмнө нэг ганц ганц шууд юм Одоо 20% хийдэг байсан чинь одоо татвараас яагаад юу? Анги дотроо юу? Манай чи 11 тавтай нийт 12 тэгээ ангийнх нь Одоо яриад 10,000 бол 3 дахь 5,000. Тэгээ 5 өдөр 2 гэрээ тэрнээ 20,000 авах Тэгээ яаж юм? Өөр хүнээ дамжуулах. Би одоо гар өргөх гэж нэг 5000 3000 Хангалттай мөнгө Манай гурван би гурван охиноос нэгийг Ямар Одоо ангид Ингээд яг сүүлд өгчих байсан. 250,000 төгрөг тусаад тэрийг аваад аваад зараад байсан. Яг Бүжээтэй. Аюушаа бүжээ. За ер нь бол бэлгүүдээ дараагаа дуусчлаа. Тэгэхээр манай бол ингээд ингээд болж байна. За. Ер нь одоо бараг тарах чинь дөө. Бабу төгссөн юм уу? Үгүй миний. Хоёулаа урд гац бичлэж байна.